За сайн байцгаана уу? Тэгээ та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Dream on Korea үүсгэн байгуулагдсны бас 5 жилийн амь баярын мэндийг холон багш болон нийт багш нартай хүргэе. Тэгээд нөө холон багштай бас нэг талархсан сэтгэлээ илэрхийлээ. Би бас нэг бяцхан түүх ярьж өгье гэж бодсон юм. Тэгээ нөгөө миний нэг таньдаг хүн охинтойгоо хамт Солонгос улсад хурж ирээд их сургууль судлахаар ирсэн. Тэгээ тэр үед ирээд Солонгост ямар үйл явдал болсон гэхээр корона гараад охинтойгоо буцаж явж чадхаа болоод тэгээд хэсэг Солонгос тэр хоёр хүн байсан. Тэгээд Солонгос хэл ямар ч Солонгос хэл мэдэхгүй. Тэгээд ажил хийх хүссэн боловч нэ Солонгос хэл хүмүүс ч ажил хийж чадахгүй шүү дээ. Тэгээд тэр үед би YouTube-с магадгүй ингээд ажил хийгээд ийм орсон хүмүүс байж магадгүй тайхад холон багшийн ингээд монголчуудаа зөвлөөд ямар ажлыг хэрхэн хийх вэ гэдэг тийм хичээлүүд орсон байсан. Тэрэн дотроос буудлын ажлыг ингэж хийнэ гэдэг тулан багшийг өөрөө хийгээд оруулж байгаа тийм бичлэгийг үзээд тэр аав хоёр үзүүлсэн байгаа. Тэгээд тэр аав хоёр ба нэг коронавигийн үед хамгийн гайхалтай зүйл нь тэр бичлэгийг үзээд л очоод тэр ажлыг арбайтыг хийсэн чинь захирал нь удаан хийж чадах уу, жоохон ингээд хоёр ажил сайн байгаа болохоор удаан хийж чадах уу гэд ямар ч хэлгүй хоёр хүнийг аваад тэр хоёр хүн маань Солонгос хэлгүй гэсэн үг шүү дээ, ажлыг хийсэн байгаа. Тэгээд гол нь тэр бичлэг хэрвээ үзээгүй байсан бол тэр газар очиад тэр буудлын ажлыг хийж чадахгүйсэн. Тэгээд миний тэр таньдаг ах маань олоолаа Монголд тэ гэр бүл нь олон хүүхэдтэй айлхгүй. Тэгээд охинтойгоо хамт хамгийн гол гоё миний баярлалаа гэдэг зүйл нь юу гэвэл охинтойгоо хамт цуг ажил хийгээд буцахтаа тэр хоёр хүн хоёр өрөө байрны мөнгө цуглуулаа явсан байгаа. Тэгээд холон багшд одоо би бас 5 жилийн хооронд энэ зүйл ингээ үргэлж ингээ би бодож явдаг баярлаа гэж хэлгийг хүсэв. Тэгээд үргэлж ингээ монголчуудын хадлаа, монгол хүмүүсийн хадлаа хийж байгаа, хийсээр ирсэн хийх зүйлүүд нь ингээ баярлаа гэж хэлье. За баярлаа. Тэгээд холон багшийг хүмүүс бол мэдээж маш сайн багш тий гэдэг талаас нь мэдгч гисэн миний хувьд бол бас холон багшаас нэг анзаарсан зүйл юу гэх юм бол маш сайн ээж, ундаг ээж, дайчин гэж хэлсэн. Яг тэгж хэлэх үү гэхээр холон мөгшийнхаа ингээ оруулж байгаа стори Монгол хүмүүс зөвшөөрсөн юмүүдийг харж байхад үргэлж хүүгийнхаа одоо ингээ тэмцэн болоод хөл бөмбөгийнх нь тэмцэн ямар нэгэн спортын үйл ажиллагаанд ээж нь ингээ заавал очиж яана гэсэн тэр сториг нь харахтаа би ингээ урам авдаг. Би эцэг аав нь бас хоёр охинтой болохоор энэ зүйл исэн ч гэсэн би ингээ суралцдаг. Зөвхөн ингээ солонгос хэл холон мөгшиасаа сурах биш. Үр хүүхдтэй гаргаж байгаа тэр сэтгэлийг бас сурдаг. Тэгээд хаа холоос ингээд бүгд хаа ингээд тэмцээд ингээд ээж нь амжаад ирлээ гэдэг тэр историуд нь харахтаа ингээд сэтгэл хөдлөлтөө тийм хүүхдийнх нь цаашдынх нь бэлгүүнэтэй сурлаг болоод спортын хүмүүс тэр замнал амжилт үзье. Баярлалаа.